Занга Академи чадураг угжүүл ирээдүгэ бүтээ. За бид бүхэн өнөөдрийнхаа хичээлээр соёлын өргжүүлө гэдэг сэдвийг мэдээж авах ёктой. За тэгэхээр соёлын өргжүүлө гэж мэдээж авахааса өмнө нийт тэргунд хүний ирэх гэж ү юм бэ гэж ойлголт. Тэгэхээр хүний ирэх гэдэг зүйлдер нэгдүгээр хамгийн гол зүйл нь хүн бүрт олгогдсон адил тэгш боломжийг хүний ирэх. Тэр хүний ирэх гэ та хүнл учраас танд заягдсан боломжууд гэж ойлгох ёстой. Тэгэхээр хүний ирэхтэй хамгийн чухал зүйл нь төрөөс юм уу? Альсвал хинэгнэс авч болтгүй учраас хүний ирэх бол өөрө жамэстийн шинжтэй байдаг гэдэг зүйлийг ойлгох хэрэгтэй. За тэгвэл ирэх чүлөө гэж ү юм бэ. Тэр ирэх чүлөө гэхээр хүн бүр бусдын ирэх дээр ирхий хүндлэн өөрийн үйлдэл сонголтын үндсэн дээр хийх боломж түүний батлагхайл батлагхайл. Тэгэхээр хүний эрх гэдэг нь танд заягдсан одоо заавал идэх төрөлгүй заясан зүйлэг бол эрх гэдэг юм байна гэж ойлго. А эрхчлөл эрхээ эдлэхийн хүрээнд та тэр олон эрхүүдээс сонголт хийхийг бол эрхчлөө гэж ойлгоно. За тэгэхээр энэ эрхчлөлтөд холбоотой сэтгэгчдийн үзэл төрхөлд танилцъя. За Джон лок гэдэг сэтгэгч маань а хүнд төрөлхөөс заяасан 3 төр их байна. Да энэ бол одоо туулийн одоо хүн заяагдмал төрлөх хэрэг гэж үздсэн. За нэгдүгüрт бол амьдрах. Хоёрдугаар ирэх чөлөөтэй байх. Гуравдугаарт өмчлэх хэрэг. Тэгэхээр энд 3 заяасаа энэ ирэхэд төр юм уу, ямар нэгэн ха юм уу өдөрдөгч хүн одоо бусадний юм уу одоо нөлөөлөх боломж. Энэ хүн л учраас хүнд ингэж заяагдмал ирэх юмаа гэж үздсэн. А харин кемпл гэдэг сэтгэгч бол ирхчлөл бол хүний амьдралын маш чухал эрхэм зорилго. А хөвхөн өөригөө хөв чанараа нэг хөгжүүлэх боломж бол ирхчлэл. Тэгэхвч энэ ирхчлөл нь ингээд бид бусдаас хараат байдлаас гарч ирхчлэлөө оллоо гэхэд юу хийгээ мэддэг байх нь одоо хамгийн чухал. Хамгийн чухал. Тэгээд ирхчлэлтэй байх гэвнь хавхөн өөрөөс нь шалтгаална. Энэ кемплийн үйлдэл төр бол оюун санааны ирхчлэлөө тал руугаа. А энэ бүрээн та юу хийх зорилго? боломж олж харсан байдал маань ирхчлээ гэж бодод. Харин air from, air from-ийн үйлдэл төр бол ирхчлөө гэдэг бол боломж. Гэхдээ одоо энэ орчин үед энэ ирхчлөө гэдэг маань юм хуурам ирхчлөө байна аа. Хүнийг ганцаар дууж өөртөө өтлөгөө болгоч. За энэ үеийн гэхэлэр ажилтны одоо бид нэг 2 3 ингээд дөрөвдүгээр хувьсгал хүртэл ингээй бийж ийн цэмийн цэсгэл хиймэл оюун ухаан тийм ээ. Техник өндөр чадар соёлын жишиг гэдэг зүйлээ доктордын орчин үед бид юм гэхээр а ирэх чүлөө гэдэг ойлголт маань юу хийдэв бол маш их ингээд хуурам байдлаар эцэттэй ингээд өөртөө их төгөлгөө байдлаар би болж ийна гэдэг эрг форм. Тэгэхээр яагаад хуурам гэрхчлөө би болгож байгаа юм бэ гэхэл хэд их юм згааргүй ин хэрэгцээний хэрэглэнэс одоо толугурлаж гарч иж гэн тайлбарласан байдаг. За тэгэхээр соёлын ирэхчүүд гэдэг ойлголт юу юм бэ гэд. Тэгэхээр ирэх чүлөө хүмүүр бусдын ирэхийг хүлээхийн хамт бүх үлдлээ сонголтын үндсэн дээр хийх чадвар бас боломж гэж тодорхойлсноо гэдгээр ирсэн тийм ээ. За тэгэхээр соёлын эрхчлөлөний суурь зарчим гэж байна. Соёлч гэв. Бүх соёлыг ижил тэгш үнэлж хүндэтгэх. Аа мөн уламжлалт ёс заншил аа энэ хов хүний сонголт хийх одоо боломжийг одоо хангахаа гэдэг. Тэгэхээр энэ хоёр суурь зарчим байвал бидэрт соёлын эрхчлөлө байнаа гэж үзэв. Бусдын соёлыг бол ижил тэгш хүндэтгэж үздэх юм байна. За мөн уламжлалт соёлын даншлаа хөөх нь согтол хийх юм үндсэн дээр байвал соёлын өрөгчлөөрний зарчим хэрэгжиж дээ гэж үзэх нэ. За тэгэхээр соёлын өрөгчлөё гэдэг ойлголтын дээр аа тулгуур байлсаар нэгэ тайлбар нүүбийн 2004 оны хүний үгшлийн ихтгэлт дээр нэгдүгүürt бол хүмүүс их хэлээрээ ярьж өөрийнхөө шашныг шүтэж өөрийн соёлыг бүтээн төрөх болцгоо идэлх хэрэгэнд байвал аа мөн хүмүүс өөрсдөгөө илэрхийлэх өөрийн хувь чанараа хөгжүүлэх хим байх хэрхэн аж төрөх гэдгээ сонгох чадвар гэдэг дэр. Аа мөн батлагат боловсрал, эрүүл мэнд, өөвчилгөө бусад олон төрлийн нийгмийн баталгаагаар хангагдаж байгаа иххэн ингээд сонгож эдлэж чадчихвээл үнийг соёлын хэрэгчлүүл. За энэлес соёлын хэрэгчлүүлүүд ингээд гурван хэсэгт нэг хувааж ихэвэл өөрийнхөө соёлыг ингээд дамжуулах боломж байна уу. Аа хоёрдугаар тухайн нийгэмдээ өөрийгөө хөгжүүлж өөрийнхөө золгойх төлөв явж чадж гжин уу тэрний сонголтын дээр юм байноу гэд. Заа, уол, та, сорол, за 3 дахь удаад баталгаатай боловсрол за эрүүл мэндийн үйлчлэгээ бүсд олно нийгмийн баталгааар хангагдаж байв. За энэ 3 шин жил хадгалчилбол энэ бол соёлын ирэхчлөөтэй байна гэж үзнээ гэж 2004 20 оны хүний хөшлөлтөд дурддагсан байна. Нүбэ. За тэгэхээр манай Монгол улс хэвд 90 он зарласан хэсглээс хойш нийгмийн оюун санааны амьдралд олон өөрчлөлт гарсан. За одоо өгөөж чөлөөт илэрхийлэг бичиг хэвлэн нийтлэг ирэхчлөө За мөн үндэстний одоо чөлөөт хөвлөлтөн бүрлдэм бүрдсэн бүрлдэж бий болсон. За яриас бэлгээ дайчиллах, бүтээн төрөх, за үндэстний үжил санаа, соёл боломжлоо сэргэмдүүлэх гээд одоо зүйл байна. За энэ нь соёлын иргчлөө суур зарчим дээр тулгуурлаж хөгжүүлэх одоо боломж маань илүү их болсон гэсэн. За тэгэхээр соёлын иргчлэлийн нөлөөлөлтер за энэ соёлын иргчлэлийг ингээд бий болгож хүмүүс сонголт хийснээр ямар ач холбогдол гэхээр хүний өвчлөлийг илэрхийлэх гол хүчин зүйл юм. За бид бүх нийгмийн хоаныг чигт битэн тийм ээ. А хүний өвчлөлийн индекс 3 үзүүллт байдаг. За нэгдүürtөй бол дундаж наслалт, хоёрдугарт нэг хүн агддаг дотоод энийг төвтэйгдгүү 3 боловсролтын төвшин гэдэг. За тэгэхээр энэ соёлын иргчлөө сайн байна гэдэг бол хүний өвчлэлийг тодорхойлох гол хүчин зүйлуд. За мөн өөр их хэлээр ярьж, өөр их шэшин гүшүүдэж, за мөн хүмүүс өөрсдөө илэрхийлэх За хэрхэн яаж аж төрхөө сонгох чадвар байг. За баталгаатай нөгөө ирүүлмийн боломжсрал үүсчих авах. Ийм зүйлийг хангалтж л байвал тэр нийгмийн соёлын иргэчлэл төбөй одоо ардчлсан нийгэмამდეр чинээ гэдэг ингээ тодорхойлж болдог байна. За соёлын иргэчлэлөний зөрчих хандлага байдаг. За нэгдүгүйд амьдрлын хүмүүгийн үсг. За энэ дөр бол хувь хүн болон бүлгийн аж төрхөө сонгох нөхцөл боломжийг хязгаарлаж нийгмийн бусад гис хүчүүсээ адиллар амьдрах амьдрахын одоо шаардлага бий болох гэв. Тэгэхээр монголчуудын хувьд бол нүүдэлчин эртний боломж нүүдэл ирэх шиг ингэсойлоо одоо манад хөөж явж байгаа мөн зэрэгцэн суурин өвчлө бослом бол байна. Тэгэхээр биднэрийн хувьд бол амьдралын хүм аягийг хит их орчинж үйл хит суурин байх гэж нүүдлийг сойлох үүсэх маань өөрө сойлын ирэх чөлөг зөрчиж байгаа хандлага болох нь. За өөр танаар чи бас бодож олохоо хэрэгтэй. За мөн хоёрдоор нийгмийн амьдралд оролцох хязгаарлал За энэ шилбэл бүх хүн тэгш хэрэгтэй. Хойлын өөрөнд ажиллаж амьдрах ингээд амьдрах тийм ээ нийгэмд бол оролцох гэдэг. Тэр хүмүүсийг соёлын өрмц хэв шинжээрс болж нийгмийн медиц улсын оролцох боломжийг хязгаарлах, ял руу гадуур хавчих гэдэг юм. Энэ зүйл бол соёлын эргж хүлэг зөрчих, хандлах болдог байх нэ. За тэгэхээр соёлын эргж хүлээний ойлголтоо болсон тохиол ийм хоёр хандлагыг болох гарахгүй байснаар соёлын эргж хүлэг хөгжүүлэх боломжтой. Тэгвэл соёлын эргж хүлээний нэг сүр хоёр зарчимдэр тулгуурлаад ухсаатны ялгаатай бүлг nuxtийн уугул эрдэнэ соёлыг оронцуул бүх соёлыг ижил тэгш үнэлж хүндэтгэх. За мөн уламжлалт ёс зүйнчлэг байгаагаар нь мохор цохроор ячлан дагах биш харин хөв хүний сонголт хийх болцоог өргөжүүлэх гэдэг юм одоо зарчимдэр тулгуурлаж байх нэ. За соёлын эрх чөлөө зөвчгийг хандлах дээр төлөө амьдралын хэм маяг нь үүсэх гээд. За нийгмийн амьдралдах оролцоог нь хизгаарлах гээд. Оролцох юма. За энэ соёлын эрх чөлөө төрчөө хоёр хандлагаа маань гэж ойлгож агаар хүмүүстээ. За одоо энэ бүгд хэдүүл тохиолж шинжилээ. Герман ажил цаад учруулахгүй хэмээн алтан байгуулгыг хаалгав ямагт хаасан байна. Харин Америкийн нэгдэл ажлын газрын хаалгав хэвчлээ нээлттэй байд. Хаалтаа хаалган хүмүүст найрсаг бус харилцааны мэдрэмжийг үүсгэж байна гэж герман ажиллаж бол Америк до одоо americчууд одоо гомдлох тохиол гарсан байна. Тэгэхээр энд бол юм соёлын хүний амьдралын их юм аяа. За мөн сонголт хийх боломж нь тухайн улсын үндэстний хоёр хүмүүсгээд ялгаа гарч үү. Тэгэхээр энд соёлыг ижил төвшөнд ингээ хүндсэж үүсэтэл за Германысаад очирч орох юм ах альма хаалгыг ингээ хаадаг бол түүний хаан тэр хүмүүсийн л асуудал гэж сонголтын нөгөөд үүн дээр бол ингээ шүмжлэх юм уу хит их яг нээлттэй байлгсдаг заавал нээлттэй байлгсдаг гэж тушааж болхгүй байх нэ. За эндээс өнөөдөр ингээ соёлыг эргчлөө гэдэг хичээл дээр бүгдээрээ дүгнэх юм бол а локи үزل кемпи үزل ээр фром гэдэг инскт гिचтийн гээд үزلэр соёлын олон янз байдал гэдэгт бид н дасан зогцдог тэм чатралта иргэд болох ихтэй за мөн бусад уусан зүтний соёлын ялгаатай нөхцөл байдал өнөөдөр бид н ажиллаж амжирч байгаа учраас соёлд хүндэтгэлтэй хандах гэ. За шин зүоны хөгжлийн чиг хандлагын зорилгын хүрээнд бид бүхэн соёлын иргжлэлэг мэддэг иргэн болох. За энэ гисний үрдүүн тухайн иргэн маань хүмүүнлэг бүтилж иргэн болж одоо өөрийгөө хөгжүүлэх болон бусад одоо <гумус> хуу мууста одоо хүн сэтгэлтэй хандах тийм язцуутийн иргэн болж төлөвшдөг байх нэ. За ингээд өнөөдрийн хичээлд анхаарлаа хандуулсна баярлалаа.